8x100 онлайн сургалтын системийг танилцуулж байна. Нэвтрэх товчийг дараад бүртгүүлсэн мэйл хаяг нууц үгээ оруулаад нэвтрэх товчийг дарж системд нэвтрэх бөгөөд таны овог нэр болон зарим статистик мэдээлэл харагдана. Онлайн сургалтын систем нь онлайн сорил, онлайн хичээл, статистик гэсэн 3 үндсэн хэсэгтэй. Онлайн сорил товчийг даргаснаар 1-ээс 12 дугаар ангийн сурагчдын дунд зохиогддог сорилтуудын чагсаалтууд харагдана. Та оролцох сорилоо сонгоод төлбөргүй, төлбөртэй гэсэн товч дээр дарж шалгалтаа эхлүүлнэ. Дээд мөрөнд таны ранг, сорил дуусах цаг, үлдсэн хугацаа болон хариу илгээх товчууд байрлана. Бодлогоудаа цаг дуусахаас өмнө анхааралтай бодож бөглөөд хариу илгээх товчийг дарна. Хариуг хүлээн авлаа гэсэн мэдээлэл гарч ирнэ. Сая өгсөн сорилын ард байрлах нүн харах товчийг дарж өөрийн оноо болон өмнөх оны эсэлтийн ерөнхий шалгалтын хэмжээс онооны харьцуулалт эзэлсэн байраа харж дүгнэлт хийгээрэй. Харин бодол товчийг дарснаар та бүх бодлогын зөв бодлтыг харахаас гадна өөрийн зөв болон буруу бодсон бодлогоудаа тодорхойлно. Ногоон өнгө зөв бодсныг, улаан өнгө буруу бодсныг илтгэнэ. Энэ мэтчлэн өөрөө бодож үзээд дараа нь бодлтыг уншиж ойлгох нь сургалтын маш сайн аргуудын нэг байдаг. Үндсэн сорилд оролцож ранкаа нэмэгдүүлэн олон аргын сурагчтай өрсөлдөх нь бас л үр дүнтэй сургалтын хэлбэр юм. Мөн өнгөрсөн онуудын эсэлтийн ерөнхий шалгалтын материалаар өөрийгөө сорж үзээрэй. Бүгд үн төлбөргүй. Онлайн хичээл товчийг дарж 6-аас 12 дугаар ангийн айлгуур, геометри, магадлалын бүх сэдвүүдийг онол жишээ даалгавартаагаар үзэж болно. Шаардлагатай сэдвүүд дээр видео хичээлж орсон байгаа. Онол хэсгийг сайдаар уншиж ойлгосны дараа жишээ бодлогуудыг үзээрэй. Тухайн сэдвтэй холбогдох бүхий л төрлийн жишээнүүдийг тайлбарласан байгаа. Эдгээр хичээлүүдийг судалснаар хоцрогдсон мэдлгүүдээ багшийн тусалцаагүйгээр нөхөж илүү гүнзгийрүүлэн судлах боломжтой. Статистик товчийг дарж өөрийн болон системийн янз бүрийн статистик мэдээлэлтэй танилцаж болно. Ранкаа унгахгүй, илүү өсгөхийн төлөө хот хөдөөгийн олон зуун сурагчид хичээж байгаа. Таач бас хичээгээрэй. Нийт мэргэжлийн 80-аас 90 орчим хувь нь математик суртай байдаг тул та математикийн боловсролтой өндөр аш холбогдол өгч боломж бүрийг ашиглаарай.